guys юу байцгаана миний чанлын маань хов болох вэ хэмээх болонд маань тавтай морилоо. Тэгээ энэ булангаараа хэдүүлээ хов баддаг учраас тэгээд хов бацах болноо. За өнөөдрийнхөө бичлэг дээр болохлээр яг одоо ингээд ойрын хэдэн хоногт яваад байгаа Facebook дээр аягүй их ингээд шууган тариад байгаа Монголд болж байгаа хийгийн тухай ярих гэж байна. Хэрэгжих юм уу одоо тийм нэг ховж ивэл юм л да. За энэ болохоор юу вэ гэхээр энэ лайв хийдик аягүй их Монгол хүмүүс байдаг шүү дээ. Нөгөө лайв хийж нөгөө мөнгө олдог тийм аягүй их олон хүмүүс байдгаа. Тэгээд тэр хүмүүсийн л адилаар ингээ лайв хийж нэг 8 хийдэг нэг юм хүн байгаа мэн штэ тий. Ямар ч гэсэн дэлгүүрийнх нь нэр нь болохоор Bondog онлайн шоп юм байна. А тэгээд өөрийнх нь хүнийх нь нэр болохоор юм утхан жаргал гэдэг юм нэмэгтэй байна тий. За тэгээд энэ саяхан энэ явсан одоо та бүхэн ч үзсэн байха таны Facebook дээр гарч ирсэн байх гэж бодож байна. Би болохоор энэ хүнийг ерөөсөө нэг мэддгүй хаяа Facebook дээр ингээд явж л байдгийн тэгээд нэг юм дээр миний нэг Facebook-ийн feed дээр гарч ирдэг тэглэгээ би нэг үздэггүй л тээ. Тэгээд угаас нэг имерхүү өмнөдтэй байдаг тээ ингээд юм зардаг гэдэг нь бол мэднэ. Тэгээд сая нэг миний feed дээр гарч ирсэн одоо нэг юм таслаад энэ live-наас ингээд таслаад татсан байсан нэг хэсэг бас ахгүй. Тэр бол миний хамгийн их ингээд сонирхлыг татсан байгаа. Тэгээд энэ бичлэгийг одоо хэдүүлээ хамтдаа үздэхий заяа. Зогчод хуцаад ахь. Гэвь баян ингэ лайв хийх болгох гэх юм дарамтлаж байгаа юм шигтэй. Та нар дарамтлан дарамтлааг угаасаа надад угаасаа бүх юм хэцүү байд. Төвхтэй. Мөр бүр баяр дарамтлалтай те. Ийм танарт ямар гэмтээс болоо дандаа гэж дарамтлалтай те. Миний биеэр танарт ямар гэмтээс очоод. За, нэг ийм бичлэг байна. Энэ юмхтэй бол те лайв хийж байхдаа л ингээл лайв хийж явах үед нь тэгээд айгүй их ингээл хүмүүс haters орж ирэл те. Юунийхэн доор л ингээл айгүй их comment бичсэн юм шиг аа те. Өөрийнхөө биеийн байдлын тухай body shaming хийж байгаа байхгүй юу те. Хүний гаднах байдлаар нь ингээд тийм hate comment-ууд бичсэн, тийм troll-уудад л ингээд зариулаад бүр ингээд сүлдээ тесрээд те. Энэ hate-ийг ингээд авч чадхаа болоод ингээд тесэрж байгаа байхгүй юу те. Энэ бол угаасаа өөрөө хэлж штэ те. Дандаа л ингэж яхаа ингээд те дандаа л ингээд намайг бичлэг хийж явах болгонд дандаа л ингэж дарамжилж явах ингээд те. Тэгэхээр энэ бол ингээд нэг удаа гих байгаагүй аахгүй те. Дандаа ингэдэг лайв болгон дээр нь тэгж хүмүүс бичдэг учраас одоо ингээд гих үнтхэн ингээд яг тэр тухайн үед нь тухайн өдөр нь ингээд сэтгэл санаа нь угаасаа тогтдоггүй байсан ч юм уу тэгээд тесрэхэд хүрж байгаа аахгүй те. За ингээд би ер нь ажиглаад байхад тааш те. Facebook-д ороод Монгол контентуудыг үзээд Монгол хүмүүсийн лайв авиг хараад ч юм уу те. Ер нь ингээд та ингэ зүгээр комент руу нараад үзээрэй заяа. Ямар ч хүний байсан хамаагүй заяа. Ямар ч контент креатор байсан, ямар ч лайв хийдэг хүн байсан, зүгээр энгийн хүн байсан ч хамаагүй. Ямар ч хамаагүй хүний ингээл Facebook руу ороод харангууд үнэхээр аимшигтай. Тэг комментд бол зүгээр ёо гэмээр те бүр үнэхээр амар хүмүүс тийм те монголчууд бүр үнэн тийм хийх юм а олж чаддгүй юм уу те хийх юмгүй тийм амар завтай байдг юм уу би ерөөс ойлгодгүй байхгүй хүмүүсийг яагаад ингэ танихгүй хүний хаа доор орж ирээд те бичлэгэн доор орж ирээд хүний гаднах үзмж байдлаар нь ингэ дөрмжлоод байдгийн монголчуудын хамгийн хейт комент бичдэг зөвл нь бол ямар ч хүний хамаагүй заяа гаднах үзмж дандаа гаднах үзмж үнэн би тэрэн дээр бол мөн дипилний одоо хэлэх муу өгч алдахгүй байхгүй хамгийн тэ муу хамгийн одоо муу хүн өөртөө ихтэлгүй байдаг одоо боловсралгүй эрдэн мэдлэггүй тийм хүмүүс хүний гаднах байдлаар ингээд комент хэлдэг байхгүй гаднах үзмж байдлаар хүү чи ямар амар бүдүн гахаа вэ тэ а эсвэл амар туранхайхан байна ёо ямар амар туранхай эсвэл бөхс хөх байхгүй тэ тэгснэ ямар намхын эсвэл газрын битгшг гэл тэгснэ ёо юу амар хачин балиар заван гоцоосон өндөр энэ төр гэл яг яалах гээд байдгийн бэ хүмүүс хүнийг яг ямар байдлах гээд байдгийн
Тэгээ тэр хүмүүсийг та ингээд тэгэж амар бичиж байгаа хүмүүс нь ихэнхдээ ингээд профайл пикчер байхгүй ч юм уу те. А эсвэл профайл пикчер байсан ч гэсэн тэ өөрөө за үнэхээр тийм амар өөр амар perfect in perfect perfect болчоод тэг хүн рүү тэгээ те. Victoria's Secret model болчоод те. Хүн рүү тэгээд юм бичиж тэгдэг юм бол хүмүүс үгүй. Өөрөө баг тэр бичиж байгаа хүнээсээ 7 дор царайтай хүмүүс байждаг аахгүй юу? Ер нь яшдтай хүн царайлагч вэ, царай муутай ч вэ, beauty standard-д таарсан ч вэ, тараагүй ч вэ, тэ, туранхай ч вэ, тархан ч вэ, ер нь хүн амьтанд ямар гай болсон юм бэ? Ямар ч гай болоогүй үстэ, ямар тийм тэнэг дипилний ухаангүй мэдрэлгүй тэ, боловсралгүй тийм хүмүүс иймэрхүү юм бичиж явж байгаа бол би бүр ингээд энэ эмхтэйг бол би үнэхээр хараад өрөвдөж байна. Угаасаа ямар их хэмжээний тэ hate comment ирсэн болохоор хүн энэ хүн ингээ бүр ингээд олон нийтийн сүлжээн дээр ингээд уйлаад тесрэхвтэй тийм бидтэй. Угаасаа хүмүүсийг харахад болно шүү дээ. Ямар ч сайхан хүүхэн байсан бүр ингээд мисс те Монголын мисс ч юм уу те. Ямар ч сайхан хүүхэн байсан доор нь муулах юм байж тэгэхгүй. Хэрүү ингээд айгүй хөөхөн сайхан хүүхэн байх юм бол те. А чиистэ хиймэл хамаг юм хиймлэр хийлгсэн, plastic surgery хийлгсэн, бүх юм нь ботокс, бүх юм нь хиймэл гэж ярина. Аа тэгэд хэрүү тийм жоохон өөлх хэмтэй хүн гараад ирвэл те зүгээр ингээд нормал хүн байгаа штэ зүгээр нормал хүн таны зүгээр удамжаар өдөр болгон ингээд зөрөгтөл хардаг тийм нормал царайнууд те тийм байхад ингээд харчих юм бол чиний наа хамар чи ямар амар яасан юм бэ те мохос юм бэ ч гэдэг юм уурал чи ямар жижиг юм бэ те юу гачин уралтай наад уруула очиж ятаж юм шахуул гэж хэлнэ тэгсэн мөртлөө өөр хүнийг янгууд муха химэл хөхөн гэн тэгсэн мөртлөө өөр хүнийг янгуута наа ядаж наа уруулаанда юм шахуулаач жимис жимбисэ уралтай муралтай гэд яг яалах гэдэг юм хүнийг ингээд зүгээр 50 амьдрал өөрт чин та нарт ямар ч гай болоогүй энэ хүмүүс өөрийнхөө байдгаараа байгаа тэг яхаа юм бурхнаас өгсөн юм а одоо тэ бэ царай одоо зүсээ та бүхэнд зориулаад сошиал медиа зориулаад ингээд хүн юмаа засаад явж ах хэвээр юм уу алга байхгүй заа манай монголчуудын тийм амар үнэхээр сөрөг бүр арай л дэндүү сөрөг та нар ингээд ялангуяа тэр нөхөнтэй юу нь бол фейсбુક дээр төвлөрдөг юм шиг байна. За энэ Америкт бол ерөөсө фейсбુક бол нэг их амар ашигладаггүй байхгүй юу? Жохон та харангууд нь жохон хөгшөндөө хүмүүстэй нэг 50 оос дээш насны хүмүүс за тэр 50 насны хүнийг би хөгшин гэж аам шүү биш шүү те арай жохон ахмаг те үеийн л гэж хэлж байгаа. Тимэрхүү одоо те бидний ээж аавын ч юм уу те тимэрхүү үеийн хүмүүс фейсбүүкийг голцоо дийлэнхтэй ашигладаг. Ер нь Америкт бол фейсбүүкийг нэг ашиглаад байдаггүй. Хүмүүс одоо зүгээр фейсбүүктэй те аккаунттай ч гэсэндээ баг өдөр болгон ороо шалгаад байдаггүй. Жишээ нь манай найз залуу фейсбүүк аккаунттай ч гэсэн мөртлөө хэзээч над чинь ингээ өдөр болгон ороо шалгадаггүй. Тэр фейсбүүкэнд би ажилладаг. Тэгэд юм фейсбүүк дээр орж юм хүмүүсдэг ч гэв. Америкт бол хамгийн хүмүүсийн хэрэглэдэг юм бол Instagram аккаунт, тэгээ Twitter, Pinterest гэх мэт юм хөл юм даа. Тэгээ YouTube те. Монгол YouTuber-сийн те. YouTube-ыг харахаар бол Facebook-тэй харьцуулахад бол hate comments нарай гайгүй. А тэгсэн ч гэсэн байдаг. Хамгийн анхнгээ YouTube хийж эхлэхдээ одоо YouTube хийж эхлээд бараг 2-3 сар болж штэ. Угаасаа би мэдчихсэн монголчуудад ямар хүмүүс билээ те. Social media дээр ямар шиг байдлаар ашигладаг үлээ. Ямар нэг илүүгээ амар тайрч ингээд те. Нөгөө хүнийгээ бүр ингээд байхгүй болгомаар бүр тэгж үзэн ядаж янз бүрийн балер хамгийн балер гэсэн өгнүүдийг хийлж тэ тэгж байдгийг би бол угаасаа фейсбુક ороод харахад мэддэг тэ ютуб ороод харахад мэддэг учраас би бол бэлтгэлтэй байсан хамгийн анх ютуб нэгтэй бол угаасаа намайг ингээл тэ ютуб хийгээл бичлэг хийгээл эхлэхэд бол за авалжгүй хүмүүс ингээл бичлэгний дээр орж ирэл янз бүрийн hate comments бичнэ гэдгийг бол би мэдчихсэн тэгэл угаасаа бичигдсэн штэ бичигдэж эхэлсэн 2-3 бичлэгээсний дараа ингээл бичигдэж ирсэн янз бүр хүмүүс орж ирэл би одоо жоохон тиймэрхүү dating life юмний тухай ярьчихгууд ямар амир яавэ эсвэл олон хүнтэй явдаг яа л энэ чи эсвэл гадны хүнтэй явдаг яа энэ төр гих мэдчлэнгээр орж ирж байгаа нэ одоо тэр бичиж байгаа хүмүүс ойлгохгүй аахгүй те би тэр dating life те тиймэрхүү одоо Америкт dating life ямар шиг байдаг вэ гэдгийг одоо хүмүүс сонирхолтой байдлаараа тэр сэдвийн тухай ярьлаа гэд би амир олон хүнтэй унтаад явсан гэсэн үг бол биш төнгө зүгээр нэг ганц бичлэг үзээд ч юм уу тэгэд яаж чад бичлэг дуустал нь ч үздэггүй юм шиг байна. Тэрүүн миний бичлэгүүдийг ер нь дуустал нь үзүүл ингээ миний ярих гэдэг байгаа одоо гол юм нь ойлгогдно санаа. А эсвэл ингээл хүн хачин царайтай юм чинь ийм хачин царайтай хүн иймэрхүү бичлэг хийхгүй ч гэж ах шиг юу гэсэн ч үгүй. Би ямар царайтай чи аливаа би чамайг өөрөө чиний царайг харъя гэж хэлмээр байгаа аахгүй юу?
Тэнгүүтээ би ер нь ямар ч сарайтай байсан та нарт ер нь бадлыг авахгүй тийм. Хүний толгой дээрх өвсийг харж яснаас. Өөрийнхөө толгой дээрх бухлыг хардах уу? Чи өөрийгөө юугаар бодсон бэ? Та нарт гэж байгаа нь одоо би өөрийнхөө subscribers-уу хэлээгүй шүү тийм. Дандаа тиймэрхүү hate comment хэлдэг тиймэрхүү сөрөг хүмүүс зориулж хэлж байгаа. Ямар амин нушуу ярдин ядаргаатай юм ч гэж ахша тийм. Түүл үзгээ болж болно. Тийм үү? Би сэтгүүлч хүн биш шүү дээ. Би сэтгүүлч мэрэгчлэр төгсөөгөө. Тийм учраас би одоо энэ хертээ би ингээд яриад сууж байгаа нь их юм гэж би өөргөө бодож байгаа аахгүй юу? Юмиг зүгээр ингээд үзээд өнгөрөөч чаддгүй хүмүүс. Заавал нэг гарын захнаад байдаг юм шиг байгаа. Ингээд гарын захтаал ямар зүр юм захнаалстаа би өстө энэ дээр л өстө яг амар муухай ангилс гоё юм муухайгийн бичих хэрэгтэй. Бол ингээд би унтаж чадахгүй ингээд баг ягаад хүмүүс зүгээр юм үдчихэд тэрийгэ зүгээр өнгөрөөч болтгүй юм бэ? Би ч гэсэн үнэхээр өөрөө ариун цагаан гэгэн амтэн гэж хэлээгүй. Би ч гэсэн ингээд өөр хүмүүсийн YouTube бичлүүдээ өгч юм уу эсвэл Facebook дээр янз бүрийн хүмүүсийн бичлэгийг хараад ёо ямар тэнэг гарвай гэж боддог би. Би гэхдээ хүний хизээч ямар муухай царайтай юм бэ? Ямар бүдүү юм бэ гэж би бол хизээч дотроо боддоггүй. Ягаадгүй хүний гаднах үзэмч хин тамаатай. Дэлхийн бүх улс орнд beauty стандарт ч өөр байдаг. Таны нүдээр харж байгаа хүн амар муухай царайтай юм шиг харагдаж байгаа боловч өөр хүний нүдэнд тэр хүн амар гоё харагдаж байгаа гэж болно. Одоо чинь манай Монголд жоохон л жинтэй, жоохон л том бөхстэй ч юм уу, нэг жоохон л нэг юм тайл майлтай ч юм уу, тий одоо юу гэдэг вэ? Жоохон л юм бүдүүн гоё муутай байх юм бол бүдүүн хагаар дууддаг тийм үү? А тэгтэл Америкт тэр чинь өрөөд ирэнгүүд Америкт харин Америкчууд харин тэр тиймэрхүү махташултай тий жохон өөртөө таарсан гоётой, өөртөө таарсан бөхстэй, тиймэрхүү хүмүүсийг ихэвчлэн ихэнх хүмүүс pursue хийдэг. Тэр тиймэрхүү юм нь одоо өөрсөнд нь гоё харагддаг. Манай Монголд байдаг одоо ийм иймэрхүү нарийнхан туранхай огтуудыг харахаар Америкийн Америкчууд ихэнхдээ Аз огтуудыг хараад бөхсгүй хөгчгүй нэг шулуун хананууд гэж бараг боддог байхгүй юу? Гэх мэд чинь beauty стандарт та өөр байна. Тэ одоо солонгос төчнгүүд жоох л тань тэ бор арьстай хүнийг харах юм бол солонгосчууд японочууд тэгдэг гэдэг дэгдсэн шүү дээ тэ жоох ингээд доошо хийдэг жоох доо цандааны хүн гэж боддог гэлээ нэг хөдөө гадаа ажил хийдэг тэ тэнгууд Америк төрөө дээр Америкт хүмүүс мөнгө төлж тиймэрхүү тайнын газар руу очиж юм цацуулж эсвэл тайнинг байдаг дотор орж өөрийгөө түлэн байж тийм бор арьстай болчих шүү дээ. Америкт бол ингээ пэл арьстай хүний харангууд ёо чи гадаа гараач те ямар сони ингэж хэлнэ. Хүний одоо beauty стандарт чинь те уст болгонд очиод өөрчлөгдөн тэр битгий хэл бараг хүн хүн дээр очиод өөрчлөгдөн миний хөрхөн ямар гоё охин бэ ч юм уу амар гоё залуу вэ гэж харж байгаа миний нүд таний нүд хоёр өөр байгаа штэ. Тэгэхэд хүний гаднах үзэмжин дээр нь ингээд ян зүрийн юм хэлнэ гэдэг чинь хамгийн тэнэг, хамгийн ухамсар дорогоо харуулж байгаа гэж би ингээд хэлмээр байна. YouTube дээр ихтэй угаасаа hate comments аа гэдэг юм мэдсэн учраас үнхээр text гэнтэй. Надад бол тэмэрхүү юм хэрөөсө буугаад байдгүй. Би ямар ч хүмүүсийн hate comments-ыг уншсан надад ерөөсө буудаггүй. Би харин ч тэр хүмүүсийг хөрхидөө өөртөө projection хийж эндэл гэж боддог. Та одоо ингээд сайн ажиллаад үзүүлээ ч тээ дандаа хүнийг муулж идэг ч юм уу эсвэл дандаа нэг хүн дээр ингээд сөрөг сөрөг юм хийж явдаг, хов ярьж явдаг ч юм уу. Тиймэрхүү хүмүүсээс ч тээ өөртөө ингээд дотор өөрийнхөө дотор амар тийм insecurities ихтэй байдаг аахгүй юу? Өөрийнхөө биедээ ч юм уу, өөрийнхөө байга байдалтай, өөрийнхөө байга орчиндөө ер нь өөрийнхөө амьдралтай амар тийм ихтэй биш, өөрийнхөө амьдралтай жоохон гутарч явдаг ч юм уу, өөрийнхөө байга байдалтай гутарч явдаг учраас өөр хүмүүсийг харангуй тэрнээд нь уурн хүрээд тэрийгэ projection хийдэг. Өөрийнхөө insecurities-ийг тэ projection хийж гаргаж ирдэг байхгүй юу? Өөр хүмүүс рүү. Тэгээ тэр нь арай жоохон өөрсдөнд нь жоохон тайтгарал өгдөг юм шиг байгаа. Юм бичээд дуусны дараа за энэ одоо миний өөрийгөө амар муулсныг уншаад тэ сэнэн болондо гоё хилчлээ дээ гэж дотроо боддог байх. Би бол тиймэрхүү хүмүүсийг уншаад хөөр хідөөл гэж боддог. Өөрөлттэй юм аа тэ. Өөрөлттэй үнэхээр өөрөлттэй. Нэгт боловсралгүй байна, нэгт мэдлэггүй байна, нэгт өөрийнхөө амьдралд satisfied биш байна. Өөрийнхөө байгаа байдалд гадны хүмүүстэй та нар өөрснөө satisfied биш байгаа болохоор хүмүүс рүү ингээд projection хийдгээ. Тэгэл иймэрхүү тийм Монголд арай жоохон илүүдэлж энэ хүмүүсээ ингээд янз бүрээр хэлнэ. Энэ юм ихтэй байна, тэр наарааг хэлж гин. Тэр наарагийн хэлээд байдаг зөв шүү дээ. Наараа турхаа залуу байдаг багт намайг жоохон байдаг багт хүмүүс амар муулдаг ус шүү. Ширээний хүүхэн яама те Японд бараг яаны ажил хийж агаад ирсэн ширээний хүүхэн байсан гэл яа гэвэл тэр үед нь амар гой турхан байсан учраас те тийм байсан учраас хэлэх хүүг нь олдохгүй гадах үзмжээр нь те
дормшлих нь олдохгүй болохоор ингээд жоохон өөр юм л нь явж байгаа байхгүй те. Мэдлэг боловсруулах юм уу эсвэл одоо өмнө ямар хийжээсээ ажил маншлах руу нь яваад орчлоо. Одоо ингээд тархлаад эрэнгүүд дормшлоод байна. Ингээл хэвээ бүдүүн хаага мага гэд те. Тэгээ би та нарт тэлээд байгаа юм. Та нар ер нь жин биш те те. Юунаас ч болж хүн тархалж болно. Ямар ч юмнаас болж өвчин байж болно. Гармоны өөрчлөлтөнд ороод яасан байж болно. Хүүхэд төрүүлээд тэжин өөрчлөлттэй байсан байж болно. Ямар ч юмны улбанаас болоод те хүн харгалж болно. Тэгж яхаа тэрэн дээр ингээл төрүүлэл чи тархан байна бүдүүн байна гэд та нар биш те энэ хүн хүний доор ингээд тархан байна ямар бүдүүн юм бэ гахаа юм бэ турач гэж бичээд байгаа. Та нарыг энэ хүнийг мэдгүй байна гэж бодоо бичээд байгаа юм. Энэ хүн өөрийнх нь бие дотор амьдарч байгаа шүү дээ. Энэ хүн өөрийнх нь бие дотор амьдарч байгаа учраас өөрийнх нь байдал нь ямар байна, би бүдүн байна уу, тархан байна уу, турхаа нэг гэдгийг сайн мэдж байгаа. Хүнийг мэдхгүй юм шиг тэр хүний тухай бүдүн байна шүү дээ гэж хэлээд байх шаардлага байхгүй. Би 3 сард хідэн тэ хэрхэн турсан байг гэсэн нэг бичлэг дээр үед хийжсэн тэ. За дээр үед нь ч хідэн сарын юм тэ. Тэр бичлэгээр би ингээ ярьжсэн өөрийгөө ингээ ерөн жоохон бондгор төрлийн охин байдаг байсан. Жоохон бахта. Магистрийнхаа нэгдүгээр курст нилээ айгүй амар хамгийн их таргал өөрөөхөө байснаасаа таргалаад тэгээд турхаар шидээд турсан ингээ ярьжсэн тий. Тэгэхээр би ер нь бол өөр тархан байж үдсэн хүний хувьд тэ илүү жинтэй байж үдсэн хүний хувьд ингээ би энэ нэмгтэйг амар ойлгож байгаа байхгүй. Угаасаа хүн өөрөө жоохон илүү жинтэй байхаар хүн ингээ жоохон өөртөө жоохон тий инсекьюрити байдаг. Өөрөө турчих юмсан гэж бодоо явж байгаа хүн амт нь хэлсэн үг нь жоохон хүн тусдаг тийм байдаг. Угаасаа өөрөө тийм л байгаа байх дотроо бодоод хэлжээ. Та нартай танаргүй надад угаасаа хэцүү байна гэж тий. Хүн дотроо энэ эмэгтэй дотроо бодоод явж байгаа билүүдээ би турмаар байна тий. Гэ өөртөө сэтгэл хангалуун бусуугаад тэгж яхад та нар хурж хүмүүс орж ирэл дахиж тэр хүнийгээ дэвслэл чи бүдүүн байна гэл. Үнэхээр имерхүү юмдаг харахаар би үнэхээр монголчуудаа арайчтай гэж боддог байхгүй юу? Америкт болохоор ингээд хүмүүс би та нарт хэлжсэндээ хизээж хүмүүс ингээд би биний хагадад үзмжин дээр ингээд юм ярьдаггүй. А яг онлайн дээр бол TikTok, TikTok ч юм уу эсвэл Instagram дээр хаяа хаяа нэг тиймэрхүү чуулууд явж лээдэг. Бас л хүмүүсийн доор яагаад тархан байна ч юм уу нэ тэрэг аль биччих л байдаг. Гэхдээ тэр нь болохтай ихэнхдээ нэг тиймэрхүү хийх юм олж атсан яатсан нэг 10 жилийн өгдөд ч юм уу тэ нэг тиймэрхүү тэгэхээр нэг тиймэрхүү мэдлэггүй гараад идэг штэ. Гэхдээ ер нь Монголтай харьцуулахад бол тийм амар их биш. Тийм hate comments гэдэг нь амьдрал дээр бол хүмүүс хизээч би биний хагадад үзмжээр юм хэлдэггүй байхгүй. Тэр нь бол хамгийн гой сайхан зүйл байхгүй. Одоо чи нэг хэлэхэд би өчтөр ажиллаа хийгээд байж байгаа та ингээи хоёр хүүхдэд тийчэл за ажиллаа ихчтэй хоёр дүүн одоо 7 настай ах нь 8 настай. Ахт нь ихлээр хичээл зааж исэн чинь дүүн орж ирэл охин нь эмэгтэй дүүн орж ирэл ингээд нэг жижигхэн камертай болсон. Камера ингээд миний зургийг аавн гээл ахынхаа зургийг аавн гээлтэй ингээд бичлэг хийгээд байгаа байхгүй. Тэгээ миний нүрэн дээр ингээд амар ингээд ойрхон хурж ирэл ингээд бичлэг авсаахгүй. Тэгээ би ингээд тоглоод хүй намайг бити яваарэ би ингээд айгүй те англи байгаа гэдэг хэлсэхгүй царамтай байна гэдэг те. Яад бол өчтөр нүүр амаа бодаагүй явцсан. Тэгээд ер нь ингээд жоохон ядарч мадарсан. Хамгийн сүүлийн хичээлээс нь болохоор ингээд жохон миний хувьд хөсрийн юм шиг өөрөө бодож байгаа байхгүй те. Тэгэд хэлэхгүй юу? Тэг ядж байгаад айгүй ингээд нүүрний ойр ингээд авгаар чи угаасаа хүн ямар харагдах хөлөөд тэгэж бодоо. Тим утгаараа би хүний намайг битгий аваарэ битгий юм ярихнасаа би ингээд агли харагдаж байна гэх хэсэ байхгүй. Тэгсэн чи тэр охин болохоор no you don't гэж хэлж байгаа байхгүй юу? Үгүй юу яагаад гэж хэлж байгаа. Тэгсэн чи манай тэр эрэгтэй те ах нь төвлөр хураа тоглож ирсэн шүү надруу ингээд харснаа. No, you don't look ugly. Why are you saying that? Гэ надаас сэж ахгүй. Чи тэ та ингээд царамтай харагдахгүй та ягаад тийм үг хэлээд байгаа. Тэ ягаад өөрөө тэгж хэлж байгаа гэдгээс ахгүй. Тэгэхээр би тэр үед нөө нэг амар халуутцсан. Ингээд хатар өнгө улаацсан байхгүй. Тэ би no like my cheeks are red right now гэсэн чинь okay, but that doesn't mean that you're ugly. It's just your face is red. That's it. Тэ don't say that you're ugly. Гэт тэр хүүхэд тэ надад тэгж хэлж байгаа ахгүй. Тэр жоохон тэ хүүхэд надад 10 нас хүрээгүй тийм жаахан хүүхэд надад өөрийгөө бити царамтай гэж хэлээдээ тий чи царамтай хагдахгүй байх хатарч уулаалаа гэж царамтай гэсэн үг биш өөртөө тийм муухай үг бити хэлчихэ гэж жаахан үг тэгж хэлж байгаа байхгүй та нар тэ боддоо Америкэд хүүхдүүд жаахан хүүхдүүд 10 нас хүрээгүй тийм бяцхан хүүхдүүд тийм ухаантай гадна хүний гадна талын үзмжийг тэгж ярьж болохгүй тий өөрөөгөө ч тэгж доошоо хийж болохгүй гэдэг тийм юм нь бүр Америкийн хүүхдүүдтэй суралцсан байхад манай монголчууд нас биед хүрсэн болцсон өөрснөө ээж аа болчихсон хүмүүс хүмүүсийг танихгүй хүмүүсийг
Social media-гаар дарамжлаар коммент бичээ яаж ингэ боддоо. Ихэнх нь хүүхдтэй л хүмүүс тэгэж бичээ явж байгаа. Та нар хэрвээ тийм амар hate comments бичдэг бол бодоод үзээрэй. Танаа хүүхдүүдийг хүн хурж ирээд тэ ирээдүйд ч юм уу чи амар балер бүдүү юм аа, гахаа юм аа, туранхаа юм аа, тэ царам мата юм аа гэж ябвал яах вэ? А эсвэл тийм залуу хүмүүс тэгж хэлээд байгаа бол танаа ээж аваач хүмүүс хурж ирээд ямар балер хөгшин эмгэн бэ? Хөгшин өвгөн бэ? Гэт ябвал та нарт ямар санагдах вэ? Таны хайртай дотны хүмүүсийг хүмүүс тэгж хэлвэл ямар санагдах вэ гэж зүгээр бодоод үзцээ юу. Энэ та нарт дарамжлаад байгаа хүмүүс чинь ч гэсэн үр хөвгттэй хүний ээж аав хүмүүсийн тэ охин үр байгаа. Битгий хүмүүсийг social media дээр hate comments үлдээж. Битгий тийм тэнэг мэдлэггүй боловсралгүй troll бай. Өөрийнхөө амьдралыг дээшлүүлээ гэж бодохын хооронд хэрхэн би яаж өөрийгөө хөгжүүлэх вэ? Улам сайн эрдэм боловсралтай болох вэ? Хэрхэн сайн соёлтой болох вэ? Хэрхэн ингэ цаашаага тэ юм үзээд газар үзээд юм тайлаад ингээд олонтойгоо дэлхийн олон нийтдээ хөл зэрэгцэн алхах вэ гэж бодож явахынхаа оронд жижигхэн хэмжээний кайф авахгүй л тэр хүнийг доромжилж явахаа бол гэж би хатуулмаар байна. Энэ сэдвэр ингээ бүр үнэхээр яриа гэж бодож бацаарагаад тэгээд энэ сэдвийг би энэ бичлэгийг хараад үнэхээр нэмэгтэй өрөвдөд би энэ дээр ол юм хэлье гэж бодоод энэ булан дээрээ одоо энэ бичлэгийг хийлээ. Тэгээд энэ утган жаргал гэдэг энэ хүн намайг тэгээд энэ бичлэгийг хэрэг үзэж тарах юм бол та үнхийг үзэсгэлэнтэй өөрөө хүн болгон өөрсдөнгөө гэсэн үзэсгэлэн гоо үзэсгэлэн байдаг. Та үнхээр үзэсгэлэнтэй. Тэгээд би энэ нэмэгтэй нөө Facebook-ыг ороод харсан чинь нэг фитнесийн Монголд нэг фитнес заадаг тийм фитнес коуч хүн холбоо барьсан юм шиг үлээ тэ танд туслая гэдэг. Тэр хүнтэй очиад туслаад фитнес хийхэд жин хасаад үнэхээр амархан. Би та миний бичгийг үзээгүй л үзээрэй. Жин хасаад үнэхээр амархан шүү. Тэ? Жохон л эрүүл хаал идээд амар тэгж юм хам хасахгүйгээр тэгэл дасгал хөдөлгөөн хийгээд тэг өөртөө таарсан удаан хугацаагаар тэрийг авч явах боломжтой. Тимэрхүү одоо дайт буюу лайфстайл ороод ирэхээр жин хасах шиг амархан юм байхгүй. Тэгээд таа ол чадна. Тэг жин хассан ч хасаагүй ч та үнэхээр сайхан амьгтай байна гэж би хэлмээр бай. Тэгэхээр битгий тим хүмүүсийн хэлсэн тэнэг имийг тоогоорой те тэр хүмүүс өөрсдийнхөө insecurities-ийг те гаргаж ирж байгаа юм шүү л гэж хэлмээр байна. За манайхаа ингээ дараагийнхаа удаагийн хов болох вэ химэх булангаараа дахиж хов жив базаж уулзцгаая. Subscribe хийгээрэй, энэ бичлэгийг цааш нь Facebook-д ч юм уу share хийгээрэй, Instagram дээр намайг follow хийгээрэй, like my video, те гоё comment бичиж үлдээгээрэй. Гоё comment бичээрэй манайхаа. Тэгэхгүй бол бүгсэн дээр ч алгадаг шүү заяа. Hate comment бичих юм бол. Okay, bye guys. 2, 3, 4.